Өнөөдөр дэлхийн нийтээр өөрийн гэсэн тодорхой бурхантай, тогтсон зарчимтай, үнэт зүйлстэй сүсэг бишрлийг шашин гэж тодорхойлжээ. Ямар ч шашны хамгийн гол сургаал бол нүгэл хийхээс зайлсхийж, буян буюу бусдад хэрэгтэй зүйл хийх гэж үздэг. Архидалт, ядуурал, хүчирхийлэл, гэмт хэрэг, сүнс, хий үзэгдэл гэх мэт бусдыг түгшээсэн нийгэм оршин тогтносоор. 800 жилийн тэртээгээс олон шашныг хүндэтгэж ирсэн монголчуудын амьдрал болоод нийгэмд тулгамдаж буй олон асуудалд эдгээр шашин шүтлэгүүд бодитоор эерэг нөлөө үзүүлж чадаж байгаа юу? Бид шидтнийг бус эгэл жирийн иргэдийн амьдралд тусалж зөв зам руу хөтөлж байгаа нэгнийг онцолж байна. Үнэн бай төсөл. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч ENP стандартын хавтан Formore. Байгальд ээлтэй хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй хавтан. Хамтрагч Гэрэлт хянарны туяа компани GNT. Энэ бол тээн биш, цэвэр усан халаагуур. Хамтрагч Орос чулуун халаагуур Теплэко өөрөөр ажиллана. Архийг хүн янз бүрийн шалтгаанаар ууж эхэлдэг. Улмаар цаг хугацаа өнгөрөх бүрийд бидний хэрэглээ нэмэгдсээр нэмэгдсээр. Нэг л мэдэхэд архинд донтох өвчтөй болдог. Харамсалтай нь хүн өөрийгөө архины хараат байдалд орж архинд донтох өвчтөй болсноо хүлээн зөвшөөрөх дургүй байдаг. Ингэж хүлээн зөвшөөрөхгүй өөрийгөө хамгаалах энэ байдлыг үгүйсгэл хэмээн нэрлэдэг байна. Үгүйсгээд л байвал өвчин хэвээр л байна. Хүн бие өмөрөхлөөр яг архичин болчихсоны шинж байдаг гэсэн. А гэхдээ хөндлөнгийн хүний харж байгаагаар бол би архичин. А хувьдаа бол өөрийгөө бол бас юу байгаад байгаа байхгүй. Бие өмөрөөд байгаа байхгүй. Хөндлөнгийн хүн харахаар өө энэ чука энэ архичин дандаа л ууцан явж байгаа юм гээл. Тийм бодлоор бас ханддаг хүн байна. А эсрэгээрээ бас энэ маань одоо яагаад гундуу яваад байна даа гээд сэтгэлийг нь ойлгохонсон гэсэн тийм хандлагатай хүмүүс ч бас байна. Янз бүр хүн. А би уухгүй сар жилээр байж чаддаг. Хэрэв архидалтаас болж үүссэн зовиур, шаналгай болон хэрэг явдлаа хүлээн зөвшөөрвөл сэтгэл нь түгшинэ. Ингэж сэтгэл түгшихээс тухайн хүн өөрийгөө хамгаалах гол арга нь худал хэлэх. Нэг одоо сар уу, жил үү, хэдийн хугацаанд ингээд юу алкоголны зүйлс юу ч амсахгүй байж чадахгүй. Яг чадахыгаа л хэлнэ. Дунд нь амсчих юм бол тэрний чинь горон танд эх тэнгэрт оруулсан учраас зөрөөд гардаг. Одоо яаж гардаг вэ гэхээр архины хорой тавьсан. Байвал дайран үйл яг хөрөхгүй байвал гүнзгий байх нь өгч. Архи дарсаа ингээд аль аль клуб ч юм уу юу ч юм уу ямар нэг юм уух юм бол гар хүл чинь татдаг. Эмнэлэгт орох болтлоо бие нь өвддөг. Эсвэл ямар нэгэн осол аваард ордог ч юм ер нь аягүй тийм хатуу юмнууд болдог. Тэгэхээр яг өөртөө тэгэж гай авчрахгүйгээр хэд хоног хэр удаан уухгүй байж чадах вэ гэсэн. А тэгвэл уухгүй чадахгүй гээл тэрэн дээр юм. Тэгвэл тэгэж хамаагүй амлалт өгч болохгүй. Харин тэгэхээр яг хэд хоног уухгүй чадах вэ? Тех хамаг харъя байвал Хугацаа би зааж өгч чадахгүй маань больё. Энэ бол ёстой надад хагацсан асуудал. Шууд л үнэнгээ л хэлсэн. Тэгэхээр нэг сар хоёр сар ч уухгүй чадахгүй би бол дунд нь уучна гэсэн үг юм уу? Тийм 7 хоног ч байсан, 3 хоног ч байсан би дунд нь яалчгүй хэрэглэчихнэ. Тэгэхээр би худлаа ярьж чадахгүй болохоор. Дөшгөл. А би уухгүй сар жилээр байж чаддаг. Болохгүй. Энэ чинь харин ёстой юм уу? Хатуу юу тулган тулгасан асуулт байна. Болохгүй. Архи гоё. Муухай. Яг тухайн үеийн сэтгэл зүйн байдлаа засаад тэгж явах үед сайхан байдаг. Үнэхээр. А тэгээд уугаад согтоод ирэхлээр үнэхээр тэгээд хүн яг нөгөө хувь хүн маань яг өөрийнхөө <clears throat> юунаас. Яг өөрийнхөө хэвийн байдаг байдлаас шал өөр юм болчихдог байхгүй. Тэгэхээр муухай. Архи бол муухай. Хүнийг зүгээр хувиргаа ичдэг, чөтгөр болгоо ичдэг. Архинд донтолтыг маш олон хүчин зүйл хоршиж үүсгэдэг. Удамшлын, ичимхий, хямрамтгай эсвэл нийгмээс айх айдастай, сэтгэл гутралтай хүмүүс архи их уух нь элбэг байдаг гэсэн судалгаа байна. Тэгвэл бидний мэдэхгүй ямар нэгэн далдын хүчин зүйлс хөндлөнгөөс нөлөөлж байж болох уу? Жинхэнэ чадaltaа сайн буйг олоод очих юм бол архины хамааралт асуудал гаргадаг. Гэхдээ энэ чинь бол нөгөө манай Европ эмчилгээнээс өөр шүү дээ. Тэнд бол одоо юу гэдгийг тийм эм тариагаа хийгээд, тэгээ сэтгэл судлалын юмнуудаа хийгээд явдаг бол энд бол нөгөө ментал түвшний засал хийдэг. Энэ бол зөвхөн ганц бөөч биш л дээ. Одоо лам хүн ч гэсэн одоо тогтоолгын янз бүрийн хүмүүс чинь хүний засал хийхдээ энд бол зүгээр одоо бидний мэддэг нь бодит ертөнцөөс гадна нөгөө далд ертөнцийн түвшинд очиж засал хийж штэ. За, нэлээ их хар юм өөр чинь байна гэж хэлж шүү заа юу. Өдийд бол өөрөө яг өөрийнхөөр явсан бол маш сайхан амьдралтай, өдийд хань ижилтэйгээ таван сайхан үр хүүхэдтэй болоод сайхан явах ёстой гэж надад хэлж шүү заа юу. Тэгэхдээ надаа тийм сая яг ингээ хуур татаад ингэж байхад би одоо хэзээ нэг дуугаргаж үзэх гээд байна л даа. Надаа таны ээж орж ирж байна. Ээж чинь орж ирж надаа маш их захиас хэлж байна. Маш их юм хэлж байна. Би тэгэхдээ энийг хэцээр яагаад мэдэгдээд өөр чинь хэлээд өгье. Болох уу? Болно. За, тайван бай. Зүгээр санаа зоволтгүй уйл заа юу. Уйлж болно. Зүгээр санаа зоволтгүй энэ амьдрал ямар хэцүү байна. Тэр болгоныг надаа хэлээд санаа зоволтгүй уйлж болно шүү за. Тэгэхээр Монгол бөөгийн нэг онцлог бол ерөөсөө бусад шашны сургаалд бас төдийлөн их тод ярьдаггүй нэг зүйл байдаг. Тэр юу вэ гэвэл удмын асуудал. Өөрөөр хэлэх юм бол энэ бөөгийн шашны нэг онцлог бол 3 цаг дээр засал хийдэг. Өнгөрсөн, одоо, ирээдүй. Тухайн хүний одоо удмыг мөшгөж өгөөд аль үе дээр ямар алдаа гарсан юм, тэрний үр дагавар нь энэ төрөл дээр нь хэрхэн илэрч байгаа юм. Хэрвээ энэ хэвээрээ явах юм бол ирээдүйд юу болох вэ гэдгийг нь гурвыг шинжиж ийж тэр бүхний учир шалтгааныг тайлж зөв болгож засал хийх юм бол энэ жинхэнэ засал болдог. За, энэ болохоор нэг тийм гурван том шалтгаан байна гэж би өөрийнхөө өнцгөөс ер нь харж байгаа өвөөгийн хэлсэн тэр юмнуудыг багцлаад харахад нэгт болохоор айгүй ойр ойрхон тийм хүмүүсээ алдчихсан том лусын хоролтоогоос болоод ойр ойрхон хүмүүсээ алдаад сэтгэл санааны хувьд ямар ч тогтворгүй болоод тэрийг архиар эмчилж байгаа нэртэй эхэндээ бага нэг ганц нэг уугаал тэгээ сүүлдээ бүр ихээр уудаг болоод за тэгээ хоёр дахь нь нөгөө сэв татан буюу олбон гэдэг юм өөрлөгөө татаад авчихаар бүр нөгөө уух тоо нь ойртоод нөгөө сэв дивэндээ орооцолдоод тэгээд одоо бүр энэ архи гэдэг юмнаас холдож чадахаа байчихсан тийм л болчихсон байгаа. За тэгээ гурав дахь нь болохоор бас шалтгаалах юмнууд нь болохоор өөрийн тийм сэтгэл зүй гэдэг юм дээр ямар ч тогтворгүй болчихсон болохоор ерөөсөө архи байвал болоо, архи яаж олох вэ ийм сэтгэл зүйтэй болчихсон ийм талаас. Одоо бөө хүн гэдэг чинь яг ганцхан үзэж хараад үйл хийж өгөхдөө биш бас сэтгэл зүйт болчихж байгаа юм чинь. Сэтгэл зүй талаасаа зөвлөгөөгөө за одоо ингэж юм байна, тэгэх юм байна гэх тийм болчихж байгаа болохоор бас. Яг тасралтгүй та хэдэн жил ууж байна? За, би ч одоо 95 гэдэг чинь 30 жил бол анх амснаасаа л амсан бол 95 онд амссан. Тэгэл ер нь бол тэгэл. За, архинд хамааралтай хүмүүсийг бол одоо нэгээс дөрвөн шаттай үе шаттай явагддаг гэж үздэг. Нэг шалтгаан гаргаж аваад уучих юмсан гэдэг тийм сэдэл нэгдүгээр үе шатандаа бол илүү түлхүү байдаг. За, хоёрдугаар үе шатандаа болоод ирэхээр өөрийнхөө ажил төрлийг алдаж эхэлдэг. Хүнд одоо амласан бол амлалтандаа хүрэхгүй байх жишээтэй. А эсвэл гэр бүлдээ одоо тавих анхаарал бүр сулардаг, мууддаг гэсэн үг. За, биеийн зүгээс болоод ирэх юм бол сэтгэл санаа айгүй тавгүй болно,. Түгшинэ, хөлрөнө гээд одоо тийм биеийн байдлаас тийм шинж тэмдгүүд бол илэрдэг байна. За 3 дугаар үе шатандаа болоод ирэхээр бүр хэт хамааралтай болж эхэлдэг. За архи уугаад ирэхээр өөрөө хичнээн зогсооё ч гэсэн зогсоож чаддаггүй. Уг нь боддог. Гэхдээ зогсоож чадахгүй болж эхэлдэг. За биеийн зүгээс болоод ирэхээр бүр одоо яах нь нойргүйдэж эхэлдэг. Хамгийн одоо түрүү шалтгаан нойргүйддэг. Тэгээд сэтгэл түгшилт бол бүр нэг номерт сэтгэл түгшинэ гутралд орно 3 дугаар үедээ. За 4 дугаар шатандаа ороод ирэхээр сүүлийн шат. Сүүлийн шатанд бол ерөөсөө цайрна гэгчээр ерөөсөө архиа л ууж байвал болоо. Архинаас өөр юм боддоггүй. Ажил, мэргэжил, хань ижил одоо карьер, нэр төр бол бүгдээр байхгүй болж эхэлдэг байна шүү дээ. Тэр сэтгэл зүйн байдлаас л хамаардаг. Гэхдээ би гэдэг нь юу вэ? А? Сэтгэл зүйн байдал гэдэг нь жишээ нь би өнөөдөр нэг хуучны өнгөрсөн дурсамжаа сэдрээгээд дуу сонсдог ч юм уу эсвэл янз бүрийн амьтантай нэг дүг таг гээд тэгчихдэг ч юм уу, намайг ойлгохгүй байна гэж ч юм уу те. Тийм үед ч юм уу те, би зүгээр л ганцаараа л би хүнтэй <coughs> аль болох архи уухыг хүсдэггүй. Ганцаараа л очдог гэртээ. Нэлээн чанга бууж ин да. Миний биелөө дайраа тайван суулгахгүй да. Сэв дэв гээд. За, дэв гэдэг юм маань болохоор одоо нэг ёсондоо юунаас болж үүсдэг вэ гэхээр архины дэв бузар гэсэн юмнаас болж үүснэ. Хар цагаан хэл амтай их удаан явснаас болж үүснэ. Хүний муу энергийг өөртөө татснаас болж үүсдэг юм байна. За, нэг ёсондоо одоо хүн нэг биетэй нэг сүнстэй байх бол энийг болохоор сэв гэдэг юмыг одоо тэр архины дэв бузраас буруу хүнтэйгээ буруу газар буруу юм ууснаас болоод тэр хүнийхээ хар олбон гэдэг юмыг аваад энэ олбон гэдэг нь хөрсдийн амьдралаагүй сүнсийг хэлж байгаа. Энэ олбон гэдэг юмыг аваад ер нь араас чинь тэр олбон гэдэг юм чинь дагацсан байна гэсэн. За, тэгэхээр яах нь өөрийн гэсэн толгойгүй болчихно, тэр олбон гэдэг юм чинь өөрийн чинь бүх муу мухай дуруу татчихдаг. За, одоо ажил төрлийг чинь бүтэмжгүй болно, амьдрал ахуйг чинь сүйрүүлнэ, сайхан хань ижилдээ явсан одоо хань ижил чинь байхгүй л гэж надад бууж. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч ENP стандартын хавтан Formor. Байгальд ээлтэй хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй хавтан. Хамтрагч Гэрэлт хянарны туяа компани GNT. Энэ бол тэн биш, цэвэр усан халаагуур. Хамтрагч Орос чулуун халаагуур Теплэко. Өөрөөр ажиллана. Манай намайг Солонгост байхад өнгөрсөн юм л та. Ер нь л тэгэл ер нь архи гэдэг юм чинь л маш их уулгадаг. Чиний одоо таны уусан архины үнэрээр хооллож байдаг. Одоо тэр архины нэг муухай их үнэр байдаг та, тийм ээ. Тийм юмар хооллож байдаг гэсэн үг шүү. За, нэмссэн тий. Тий, тэр үнэрээр чинь ингэж хооллож сайхан жаргаж байдаг гэсэн үг. Тэгэхээр хамгийн түрүүнд хоёулаа энэ архинаас гарахын тулд яах вэ гэхээр сэтгэл санаагаа өргөнө. Нэгт. Хоёрт бие сайхан дээр олбон гэдэг юм чинь холдуулж, зайлуулж хөөж өгнө. Тэгж байж яах нь энэ архины асуудал маань шийдэгдэж ирнэ гэсэн үг байна шүү. За, би өөрөө чинь бол энэ архинаас гаргаж бол чадна гэж бүр бат амлах гээд. Одоо энэ асуудал одоо хамгийн тулгамдсан асуудал болж байгаа юм л да. Яагаад гэхээр яг одоо архи байн хэт одоо ингээ хэтрүүлээ хэрэглээд байдаг хүнийг одоо шидэгчээн үзүүлэхээр бол эерэг хариуцлага хүлээх чадвартай, одоо юу гэдэг ямар нэгэн тийм үйл холбогдол бол мэддэг, ухамсарлах чадвартай байна гэж гардаг байхгүй. А яг амьдрал дээр болохоор нөгөө гэртээ ингээд байнга хэдэн жилээр ингээд архидаад суучихсан нөгөө хамт амьдарч байгаа хүмүүс чинь бол тэнд бол мэдээж хэрэг маш хүнд нөхцөл байдалд бол орчиж байгаа. За, энэтэй холбоотойгоор тэр хүнийг шууд тусгаарлаад яг ингээд явуулахад тийм нөхцөл байдал. Яг өнөөдрийн байдлаар тийм хууль бол байхгүй байна. Яагаад гэхээр нөгөө хүчээр одоо нэг тэр нэг юу руу явуулж байгаа юм л да, албатай эмчилгээнд явуулаад тэр чинь цаг хугацаатай буцаж хүрч ирээд дахиад ингээ үргэлжлээд ингээ хэдэн жил ингээд ингээ явчихсан хүмүүс бол кейсүүд бол маш олон байгаа. Тэгээ энийг. Одоо хүртэл одоо зохицуулах юу бол байхгүй. Одоо энэ яг нь манай үндсэн хууль маань нөгөө хөндлөн энэрэнгүй ардчилсан нийгэм байгуулна гэдээ тунхагласан. Тэгээ энэ утгаараа нөгөө одоо шууд гэр бүл бусад хүмүүс чинь одоо бусад хүмүүсийн эрх болон хөндөгдөд байгаа байхгүй. Бусад хүмүүсийн эрх одоо хөндөгдөж байна. Энэ хүмүүсийн асуудлыг эрх нь зөрчигдөд байгаа учраас тусгаарлая. Ямар нэгэн байдлаар одоо ингээд одоо тусгаарлая гэдэг байдлаар ингээд асуудал хандахаар энэ хүн чинь бас одоо эрхтэй штэ, ингэж болохгүй гэдэг байдлаар ингээд нэг тийм зөрчилдсөн манай одоо хүний эрхийн асуудал их зовлонтой ингээд зөрчигдөөд энэ чанаач нөгөө хүний эрхийг гажуудуулаад байдаг, энэ чанаас хүний эрхээ зөрчигдөөд ингээд яваад байгаа юм бол маш олон байгаа. Энэ асуудлыг зохицуулахын тулд яг ерөнхийдөө миний ойлгосноор бол ер нь бол тогтолцоонд л өөрчлөлт хийх ёстой л гэж ойлгож байгаа. Архи гэж энэ зүгээр яг тийм нэг баяр амьсгалын нэг идээний дээж мэж гэдэг утгаараа надад бол тэгж бодогддоггүй. Зүгээр яг нэг өөрийгөө нэг сатааруулсан ч юм уу эсвэл нэг мансууруулсан тийм донтолт юм уу да. Тэгж л бод. Та энийг донтолт гэж мэдсээр байж удалгүй юм. Мэддэг. Гэхдээ хэрэглэхдээ би өөрөө хэрэглэхдээ маргааш дахиад уучих гэд тийм бодолтой бол уудаггүй. Тийм байхгүй. Зөвхөн яг өнөөдрөөр л уудаг. Би бол. Одоо олон жил архи уусан хүмүүс чинь архиар тайлаад байдаг шүү дээ. Тэгээд нэг өдөр уулаа тий нэг өдөр л би уусан. Бусд нь би шараа тайлсан гэдэг чинь бол үнэн байхгүй юу? Ер нь бол. Тэгэл одоо уусны дараах одоо 6-аас 12 цагийн дараа уусны дараа хүн яадаг гэхээр бөөлждөг, ам цангадаг, толгой өвддөг, одоо шарталт үүсдэг шүү дээ тий. За энэ шарталтыг яадаг гэхээр 8 хэлбэрт одоо үүсгэдэг байна. Хөнгөнөөсөө хүнд хэлбэр лүү. Тэгэхээр одоо хүнд хэлбэрт ороод ирнэ гэдэг нь яадаг юм гэхээр сүүлийн шатанд ороод ирнэ гэхлээр чинь одоо нөгөө архиа зогсоож чадахаа больдог байхгүй юу? Их хэмжээтэй архи ингээд уугаад байхлаар нөгөө биед чинь завсрын бүтээгдэхүүн буюу одоо монголоор бол цууны альдегид гэж байгаа байхгүй юу? Цууны хүчил үүсэж байгаа байхгүй юу? Одоо элэг нь нөгөө нэг шүүж чадахгүй биед нь үүсэж байгаа. Тэрнээс үүсээд шарталт үүсэж эхэлдэг. Тэгэхээр эхний шатанд бол одоо яг ингээд бөөлжөөд толгой өвдөөд одоо тэгдэг штэ тий. Тэгэхэд одоо бүр 8 үе хэлбэртэй явагддаг гэдэг шарталт. Сүүлийн шатандаа ороод ирэхлээр яадаг юм гэхээр хүн таталттайгаар таталт өгдөг. Таталт өгнө. Солиорол өгнө, унтахаа болино гэдэг одоо юм сүүлийн шатанд ороод ирэхээр тэр шарталтынхаа хүнд хэлбэрт орж байгаа гэсэн үг байхгүй юу? Айлын бага л даа 70-аад оны сүүлд төрсөн. Тэгээд би ч одоо 5 6 настайдаа л 5 настайдаа л өнчөө хоцорсон да, хагас өнчөө. Аав маань өнгөрцөн. Би ааваараа бол аранхай гаралтай. Өөр багын угаасаа хотынх. Тэгээд цэцэрлэг сургуулийн хүмүүжээд хотын хөвгөлтэй. Хотын төвд. За дараагийнх маань бол хоёулаа гал голомт сэрэвтэй. За би өвөг дээдсийн хэлсэн юмыг л өөр чинь аль болох чадхаараа тайлбарлаж өгөөд байгаа юм шүү заа юу. За гал голомт сэвтэй болохоор ер нь мөнгө төгрөг олоод байгаа юм тэр маань тогтгой байждаг. Ажил төрөл маань бүтэмж муутай болчдөг. Тулаг тойрсон хэрүүл маргаан их үүсээд иддэг. Энэ бүх юмны чинь эх үүсвэр гал голомт байдаг. За тэгэхээр энэ гал голомт гэдэг юм хоёулаа сайхан тэгшилж, домнуулж, эцэг эхийн галаас салгах ийм зүйлүүдээ сайхан хийх хэрэгтэй шүү. За явах. За тэгээд гурав дахь нь болохоор одоо би ханы ижил чинь та өөд боллоо гэж хэллээ. Нэг хэсэг бол ойр ойрхон танай талаас хүмүүс өөд болсон. Аа тий яг өөд болсон. За энэ маань төрсөн эгч манай хааны ижил одоо миний хоёр эхрийн ээж нь яг Солонгост байхад өнгөрсөн. За яагаад ингэж ойр ойрхон өөд болов, ямар шалтгаанаас вэ гэхээр эцгийнхээ талаас лусын хорлол. Лусын хорлолтой. Эцгийнхээ талаас шүү. Ер нь аавыгаа өөрөө мэдэх үү? Би чи бүр ааваас 5 настай байхдаа харин тэгсэн байх, нилээ багадаа салсан. Би харин тэрийг чинь мэдээлэл асуугаад байна л да. Аа. За тэгэхээр аавынхаа талаас энэ лусын хорлол гэж юм тавиа. Намайг яг 78 онд төрөхөд манай аав Германд ажилдаа явж ирсэн. Тэгээ би яагаад ихээрээ овоглосон бэ гэвэл. Угаасаа тэгээд нэг аав маань Германд ажилдаа явсан. За л усын хорлол гэдэг маань 9 үеэр нь хорлож идэг. Хөөх. Одоо наснаас нь өмнө өөд болгох, тийм ээ. Тэр айхтар юм байна тий. Тий, наснаас нь өмнө өөд болгох. За байгаа нэг нь дандаа өвчин зовлонд дороогдож ийх. За тэгээд л энэ архины дэв бузар гэмд өртдөг. За энэ болгон чинь л ерөөсөө л улсын хорлол гэдэг нь татагддаг. Тэгэхээр одоо бас хүүхдүүд чинь аврахын тулд одоо алсдаа сайн сайхан амьдрахын тулд хоёулаа энэ улсын хорлол гэдэг юмыг бас давхар даруулж улсын хорлол гэдэг юмыг арилгуулах шаардлагатай. Үхэл ээ. Энэ бол зүгээр л хүн болгонд тохиолдох зүгээр л одоо байгалийн жам гэх юм уу та. Та үхчихнэ гэж боддоггүй юу? Би тэрэнд бол ёстой айдаггүй. Хөгшрөхөөс айдаг. Хөгшрөөд хүний гар хөлд орчихоод зайлвал тийм улсад зөндөө шүү дээ. Үхнэ нэг би бол үхлээс бол айхгүй. Яагаад үхнэ гэж юусоо боддоггүй юу? Архи ууж байгаад үхнэ. А тэгэх юм бол харин ёстой жинхэнэ архичин хүний тэр зам руу орчихсон байна гэсэн үг. Та өөрөө архичин гэж боддоггүй юу өөрийгөө? Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч ENP стандартын хавтан Formor. Байгальд ээлтэй хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй хавтан. Хамтрагч Гэрэлт хянарны туяа компани GNT. Энэ бол тээн биш. Цэвэр усан халаагуур. Одоо харин гол шалтгаан нь л тэр шарталтын хам шинж хүн дэлбэртээ орсон байна гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр одоо архиар тайлаад яваад байна гэдэг чинь нэг ёсондоо хамгийн сүүлийн мөчид бол тэр хүндрэл өгж байгаа нь бөөрний дутагдалд орж байгаа. Зүрх нь зогсож байгаа. Тэ? Тэгээ тархи нөгөө нэг одоо цус өтөрснөөс болоод тархины цусан хамж мууснаас болоод харвалт бас өгж байгаа. Тэгэхээр тархины харвалт өгөх, тэгээд бөөрний дутагдалд орох, зүрх хаагдах энэ бүхэн чинь ерөөсөө л одоо нөгөө бие барьж чадахгүй сүүлийн шатанд орсон хүмүүст л тэр байдал илэрч байгаа шүү дээ. За одоо над дээр бол маш олон хүмүүс ирж байгаа. Тэгэхээр ихэвчлэн ирж байгаа хүмүүс нь архины дэв бузартай. Тийм болохоор энэ архины дэв бузар гэдэг юм арилгаж архинаас гарах талаа л нэлээн дагнаад юм хийгээд байна гэсэн үг л дээ. За ер нь бол хүмүүс би 7 ажил төрлөө өөрөө зохицуулаад 7 хоногтоо 2 удаа хүн авдаг. Тэгээд хамгийн багадаа л гэхэд 3 4 хүн ирнэ. За 3 4 айл гэсэн үг шүү дээ. Тэгээд нэг айлаас 2 гурвуулаа ирнэ. Зарим нь бол өнөөдрийн энэ хүн бол гайгүй хүн ирлээ гэж би бодож байна. Энээс илүү одоо нөгөө ирэхгүй ийм хүмүүс дээр чинь тэр ууж идэж байгаа тэр дэвэнд өртсөн тийм хүмүүс чинь за очичээ очичээ гэж очихгүй шүү дээ. Тийм болохоор ер нь архиар ингээ саатуулж архи өгж байгаад гуйж байгаа жоохон халааж байгаа хөөргөж өгөөд авцардаг ч юм уу. Зарим нь бүр зодуулаад ухаангүй болцсон илий галзуу шахуу болцсон ингээ ганцаараа өөрөө өөртөө ярьж байхад нь тал талаас нь хүлээж шахуу аваад ирдэг юм уу. Ингээд аваад ирдэг гэсэн үг. Тэгэхээр л одоо тэгээд л нэг үйл хийгдэнэ ахиж ер нь нэг үйлээр гэхдээ би юмыг сайхан болно гэж бол хэлдэггүй. 2 3 давтаж хий. Эхлээд өөрийнх нь сэв дэвийг арилгана. Тэгээ сайхан болоод ирэхээр нь аршаандалж одоо гангатай сайхан цайнд оруулна. За ингээл нөгөө хүний маань амьдрал нэг жоохон тэгшрээд ирэвэл тэгээ сүүлдээ эхнэр хүүхэдтэйг нь эв түнчинтэй сайхан болоод тэгээд л ирэнгүүт одоо над дээр 4000 5000 шахуу хүмүүс үйл хийл гэж хэлснээс ер нь би нэг 80% тай бүгдийг нь бол гаргаж чадсан гэж бодож байгаа өөрийгөө. За яагаад ер нь энэ идээг амсах болов? За эхэндээ тэр чи одоо тэгээ нэг бага балчир байсан нэг 30 жилийн өмнө л тэгээд л нэг анх ууж үзээл гоё юм шиг санагдаал. Тэгээд л шохоорхол ууж эхэлсэн. Одоо Монголын хэмжээнд ганцхан сэтэцийн эрүүл мэндийн үндэсний төв тэнд Миннесотын эмчилгээг одоо явуулдаг. Миннесотын эмчилгээ гэдэг нь болохоор ганцхан манайд үүсээгүй байхгүй юу? 200 гаруй 300-аад улс оронд одоо тий энэ Миннесота муж гэдэг чинь Америкийн Миннесота мужаас анх үүдэлтэй байхгүй юу? 34 онд үүссэн. Тэгээд нэг архины хамааралтай хоёр хүн одоо тэр энэ цуглаан юуг одоо үүсгэсэн байдаг байхгүй юу? Тэгээ энэ чиглэлээр манай одоо эмнэлэгт Миннесотын эмчилгээ явагддаг. Аягүй удаан явагдах хэрэгтэй байдаг байхгүй тэр эмчилгээ нь. Одоо гадаадад бол бүр 3 сар, 6 сараар эмчилгээ явагддаг юм бил. Тэгээ манайд бол 2016 онд өдрийн эмчилгээ нээгдээд Миннесота эмчилгээгээр аягүй маш олон хүн хамрагдаад бараг 2000-аад хүн давхардсан тоогоор архинаас холдсон байдаг. Танд яг хуу энэ өөрийнхөө энэ архи дарснаас одоо холдъё, засал үйлээ хийлгэе гэж ер нь өөрөө бодож байгаа үстэй энэ болгоныг тий. Тэр бол ойлгомжтой. Угаасаа. Аж амьдралаа дээшлүүлээ, зохицуулъя гээд одоо би чи одоо 50 хүрж байгаа хүн чинь одоо. За, тэгэхээр энэ болгоныг чинь би сайхан засаад янзлаад өгөх нь байна гэсэн үг. Сайхан үйлийг хийгээд өгөх нь байна гэсэн үг. За, ер нь бол өнөөдрийн үүдэл маань сайхан болж өнгөрлөө. Бүх сэвийг гал дээрээ сайхан хаяад гал голомтоо тахилаа, лус савдгаа, лусаа харгадлаа. Ер нь бүх үйлнүүд маань маш сайхан болж өнгөрлөө. Өөрийнх нь хувьд хүртэл сайхан хөнгөрсөн гэж бодож байна. Миний бодлоор бол сайхан боллоо үйл маань. За, энэ үед бол би нөлөөлөхгүй гэж бол хэлэхгүй. Энэ хүнд бол нөлөөлнө. За, яаж нөлөөлөх вэ? Энэ хүн чинь одоо маргааш нөгөөдөр, за тэгээд хэд хоногийн дараа өөрөө зүүд нойроор нь хүртэл шал өөр болоо, бүх юм нь өөр мэдрэгдээд, за тэгээ сая гал тахиж байхад хүртэл эрчим энерги нь аягүй өндөр сэргэж ирж билээ. Энэнээс дараа дараагийн удаа шал өөр болоод ирэхээрээ энэ хүн маань нээрээ жоохон ч гэсэн нээрээ ийм байдсан биш дээ гэж ойлгоно. А тэгтээ шашин биш, намайг биш, тэгээд өөрснийхөө удмыг шүтдэг болно. За, тэр удмынх нь ээж аав нь одоо над руу дайрж исэн бол энэ хүндээ тус болно. Далдаараа тус болгоно шүү дээ. Одоо санасан бодсноор нэг юм бүтээж ирэх нь байна. За, ингээд тус болоод ирэхээр энэ хүн маань ойлгоод эхэлнэ гэсэн үг. А ойлгоод ирэхээр юу юугүй шүтээд уун, ингээд уун, а ингээ шүтээд юу юугүй багшаа энэ тэр бол мухар сүсэг болчихно. Тэгэхээр энэ хүн маань яг тэр өөрт нь бий болж байгаа, өөрийнх нь ажил үйл сайхан бүтэж байгаа тэр нь л яг өөрт нь мэдрэгдээд өөрөө явж чадахаар энэ хүн хоёрыг нэгийг бодож хоёрыг тунгаах байхаа л гэж бодож байна да. Архинд донтсон хүмүүсийн хандлага, тэр бөөгийн онгодуудын одоо хийж байгаа зан үйлийг ингээд олон жил ажиглаад байхад бол ерөнхийдөө архидалт гэдэг бол архинд донтно гэдэг бол өөр их хүнд хэлбэрийн өвчин юм байна. Тэгээд энэ өвчин бол тухайн хүнээс одоо өөрөөр хэлэх юм бол архины хамааралтай хүнээс өөрөөс нь асар их хамаардаг ийм өвчин юм байна гэдэг нь харагддаг. Бөө хэдийгээр сайн засал хийгээд ингэж тэгж явах ёстой гэж үнэн зам мөрийг нь одоо зөв зам мөрийг нь заагаад өгсөн ч гэсэн тэр хүн өөрөө энэ архинаас татгалзъя гэсэн тийм архи дахин хэрэглэхгүй гэсэн сэтгэлийн хат байхгүй бол эргээл архинд орчихдог. Асар түргэн ордог. Тийм учраас дараагаар нь болохоор яадаг вэ гэхээр оо энэ чинь ёстой худлаа юм билээ, зөндөө бөөгөр явсан болдгоо юм байна гэж яриад байдаг. Шарах мар зэх. Ай. Яй. Ай. Их. Ай.